Хоолой, найз, баримын зэрэг зохиолуудыг бичсэн Тринити зохиолчийн дараагийн шинэ аимшигын зохиол болох Арын байшингийн эмэгтэй. Ийм бүгд бүтэн хувилбараар орлоо. Арын байшингийн эмэгтэй. Зохиолыг бичсэн Тринити. Дуу оруулсан Б. Оргилволд. 2025 он. Хоёрдугаар хэсэг. Хэн нэгэн хаалга зогх шиг болоод би нойрноос сэрлээ. Хөшгөн нээлттэй цонхоор нарны гэрэл тусаж өрөөнд доторх эд юмс тавилах хэрэгслийг ээл тодхон харуулна. Ханан дөлгөөтэй цаг руугаан гарвал айл хэдийн өглөөний 10 цаг өнгөрч байна. Цаг бүр ингэдлэн талийчихсан байхад огтхонч сэрэлгүй нам ундчихсандан өөрийгөө гайхаад амжив. Би богино өмд подвалгтойгон тэржигтэн шуудхан л өөдрүүгэн зүгэллээ. Өглөө болсон болох орж тэрүү өнгөрсөн шөнийн айдас тав гүйцэл ор мөрөгүй сарнин оджээ. Би өөдөнд хэн ирснийг тааж таамагласан чгүй шуудхан л гаалгаан тайллаа. Сарвчин сэтэрч өнгөн ганцсан хуучин малгай толгой дээр нь тавьсан нэгэн ир зогсож байна. Эхэндэн юусэн блэ гэж бодсон чи би төдөлгүй мань нэрийг танив. Надаас лав 10-аад насаар дүү хүрлээгийн залуу. Манай энэ цусланд жилийн 4 улирлын туршид амьдардаг юм. Нэлээд хэдэн жилийн өмнө анх түүнтэй таарахад л тэр энэ сарвчин сэтэрсэн малгайган толгой дээр нь тавьчихсан байсансан. Гэтэл одоо ч гэсэн тэр гуучин малгайган ингээд өмсөөр байгаа нь үнэхээр л хачин. Зайлуул тарих мэдрэлийн тал дээр жаахан согогтой болохоор нь хав ойрынхон түүнийг нүд үзүүрлээд байдгийг нь би мэднэ. Өгээрээ эвлүүлж хэлэхдээ тааруухан ч ээрж гацаадж бол тухайн өөрийгөө хагас дутуу ойлгуулж дөнгөөд л байдаг юм. Намайг өөрийг нь хажиглаад байдаггүйг мэддэг болохоор ингээд цэрвэж болгоомжлох зүйлгүй хаалга тогшсон байж таарна. Хөөрхий хүрлээ намайг хармагцсан чаахан хүүгэж хэл баярлаж доороо эргэлдэж юу ч юм яран бовднаад хашаан доторхыг хуруугаараа тойруулан цаалаа. Би танай хашааны чин зэрлэгийг зулгаагаад тэрэгэн дээрээ ачаад хог дээр аваачаад хайчихсан. Би хүрлээгийн хэлснийг сонсомогдсон саялныг хашаан тодорхойн тойруулж хараад ямар ч зэрлэг өвс байхгүй эрүүл чигд сайхан цөлөг ургасан байгааг тогтож анзаарлаа. Хөөх. Чи яасан сайхан сэтгэлтэй залуу вэ? Маш их ажил хийж амжуулсан байна шүү дээ. Ястай их баярлалаа. Алив дотогш орооч. Намайг ингэж хэлэхэд хүрлээ толгой сэгстрэн шилээ маажиж амандан юу ч юм бовтнана. Түүнийг би чухам юу хэлэх гэснийг нь нарийн сан ойлгоогүй ч ямар тач дотогш орохыг хүсэхгүй байгааг нь ойлгов. Тэгээд хүрлээд за наана байж байгаарай гэж хэлчихэд шалгуун шиг боцож ирэглээ. 50-р дээрээс төрөвчин олж аваад нээтэл санаанд хүрэхүйц хэмжээний бэлэн мөнгө алга. 20,000-ын дэвсгэрт 3 ширхэг л байна. Ямар тач би бүгдийг нь хамж аваад нээлттэй хаалганы цаанаас толгойгоо цугуйлган намайг харж байгаа хүрлээ рүү явж очив. Тэгээд за дүү минь баярлсан шүү. Нэг их биш ч гэсэн миний дүү энийг авч яваарай. Ахан дараа эрэхтэй бэлэн мөнгөтэй ирээд нэмж өгнө. Гэж хэлээд өнөө хэдэн төгрөг сар байв. Тэгтэл манер хачин жигтэй уулга алдснаа нэг дэвсгэртийг нь авч үлдснийг нь надад буцааж өгөх гэж зүтгэж байна. Бэж мэдээч авахгүй чи ав. Энэ том хашааны зэрлэгийг бүгдийг нь зулгааж цэвэрлэнэ гэдэг амар ажил биш. Харин жахан иймхэн мөнгө өгч байгаадан ичиж байна. Эмээн татгалзаж бараг хүчээр шахам гарт нь адхуулаад хаалган хаалаа.
Хөөхөө энэ муу хэл муутай залуу манайхыг эзэх үед сайн дураараа хашаа хороог минь харж тордож байдаг хүн. Айл болгоны хашаа байшин ингэж харж ханддгүй гэвэл бас үгүй. Өөрт нь сайн ханддаг болохоор ч тэрүү зөвхөн манайхыг л гойд сайн анхаарна. Миний машиныг хашаан дугааг харж хаад магтуулахыг хүссэн жаахан хүүхэд шиг л гүүгээд ирсэн байж таарах нь. Би хаалган хааж хаад өөртөө кофе чанахаар галын өрөөний хэсэгт эргэлдэж байтал дахиад л хаалга догших чимээ дултлаа. Буцаж очиод хаалга нээтэл үүдэнт хийн чалга. Босгоны харалдаа хажууханд 20,000-ийн 2 дэвсгэртийг чулуугаар даруулаад орхисон байна. Бийж тариухан харцан шилжүүлэн хашааны гаднах замын цаад хэсэг рүү харвал өнөөх хүрлээ цаашаа хаарах урдаараа гүйж яваа харагдлаа. Өөрийнхөө бодож төсөөлснөөс илүү бусдаас авч чаддаггүй хэл яриа муутай жаахан хүүхэд шиг цайлган залуу. Би ч өөрийн ирэхгүй л инээд алдаж түүний үлдээгээд явсан мөнгийг нь аваад хаалган хааваа. Олон өдөр ирээгүй болохоор ч тэрөө энэ цуслангийн байшин маань тансаг зэрэглэлийн амралтын газар шиг л санагдана. Цэвэр сайхан агаартай, чимээ шуугангүй. Тэгсэн хэрнээ ус, тог цагилгаанаар бүрэн хангагдсан чухам нэг амар амгалан бүрдсэн газар. Хотын байшин рууган явах өсөл төрсөнгүй. Цөөрийн компьютерын аваад ирсэн болохоор ганц нэг хоногтон эндээсэн ажиллан амжуулаад бай хэмээн бодов. Зуны ийм цагт хотын байшинд байхын нэг хэцүү тал нь байрны өмнөх загсны талбай дээр залуучууд үүр цайтал бөмбөгнүүдэд амраадаггүй юм. Энд бол тийм зүйл байхгүй. Ямар сандал ингээд бүр бараг 11 цаг хүртэл дунд нь ганцж сэрэлгүй нам унтаж байх вэ? Бас дээрээс нь толгой өвдсөн, шардаж додор муухаарсан гэх шинж чалга. Би хөнгөн сэтгэл тэнгэр сайхан байна. Ингээд би юун дөрөнд өөртөө хоол хийж идэхээр шийдлээ. Өчигдрийн авчирсан хүнсийн харвал дэлгүүр явалгүйгээр энэ чихтэн дахиад 3 хонцоход ямар ч асуудал алга. Миний өөртөө хийсэн хоол эхнэрийн минь хийдэгтэн гарцуулахад яст холоо хэвтэн. Үгээвч яах вэ? Өөртөө зориулаад өөрөө л хийсэн юм хон тэгсгэд нэг гидэс гарч авлаа. Хоол идсэн аяга давган угаагаас залхуурсгийн хэвдэж байтал гар утсанд дуудлага ирж байна. Эхнэрийн залгаж байгааг хараад бэж даруйхан утсан авчаа. За, сайн уу гарт минь? Та хэдмэн дажгүй явж хөрвөө? Хэмээн асуулаа. Би тэгэхэд зорьсон газараа ирсэн. Хачин сайхан л газар байна. Хүүхдүүд хөөрч баярлаад сүйд. 2 хоногийн дараагаас эхлээд л шууд хэлний бэлтгэлд хамрагдах юм байна. Тэр хоёрыг дотор баримт нь үлдээж гисэн. Тэгээд би өөрөө ойрхон буудалд өрөө авах санаатай явж байна да. За ашиг үдэ. Миний гарт нэг их хэмнэж гамнаад байлгүй гайг өрөөг наваарай. Мөнгийг байгаагийнхэн зоргоор цацаад байвал юу болох вэ? Тэгэж болохгүй. Зүгээр л хэр таарсан өрөө авахд л болно. Охтууд маань л тогтоо сайхан байвал хангалттай шүү дээ. Би хамаагүй. Чимэн жаахан дуу султай байх чинь зүгээр үү? Би ч нүвдэг үйз. Үгүй. Чамайг байхгүй болохоор л нэг юм дутуу санагдаад онцгүй байх юм. Чамайг санаад эхэлчихсэн бол л та. Миний хайрт. Одоо ямар жаахан хүүхэд байгаа вэ штэ. Нэгэнт хол газар зориод очсных гоё сайхан юм үзэж хараад сайхан амарч байгаа түрээ тэр. Нааша хадгаж яаралгүй хэд хоног сайхан цугаалахгүй юу? Марла миний хэлсэн дээр хүүгэнтэй шууд хариу хэлэлгүй нэг санаа алдснаа. Чамтай хамт ирсэн бол тийм хүсэл төрхөл байлаа. Ерөөсөө чамтай хамт энд ирэх ёстой байж. Хэрвээ тэгсэн бол бүх юм яг гоё сайхан байхгүй юу? Ингээд би л чамайг санаж байгаагаа ирээд өгөх юм. Чамд ер нь ямар санагдаж байна? Гэж асуулаа. Юу тэр вэ? Юу тэр вэ гэж бид гэдгийг явчихаар ямар санагдаж байна л гэж асууж штэ. Эвгүй байна уу эсвэл харин ч бүр гоё сайхан байна уу? Гүй яг вдэ. Гэр орон эзгүүрээд жаахан эвгүй юм шиг санагдсан. Би өнгөрсөн шөнө их муухай хар тарт зүудлээд
Яг ямар зүйл байсан нь одоо санах юм алгаа. Магадгүй тэрнээс болоод ч юм уу хурдхан шиг л чам руу буцаад нисчихмээр байх юм. Иш. Чи минь уг нь ингэдэггүйсэн. Гол газар очиод буцаад жаахан охин болж байгаа юу да? Магадгүй. Хоёр охиноосоо илүү чанал санаа зовоод байгаа юм шиг. Хол газар ирсэн болохоор ч тэр юм уу? Өөрийгөө ч ойлгох юм алга. Одоо бол хурдхан шиг л хармаар байна. Чи минь хоёр охиноо бүрэн цагцэлж байж ирэхгүй бол энэ дэрсэн хойно буцаад явах хэрэг гарвал баларсан юм болно шүү. Нэгэнд очсных цаад хоёрынхаа асуудлыг жин там болгож гоод л ирээрээ. Бас далиндуулаад өөрийгөө сайн цугаацуулаад ав. Дэлгүр хоршоогоор нь яв. Хэмнэж гамнаад байлгүй өөртөө таалагдсан гой сайхан юм хөдөлж авал та. За тэр ч димээ үзье. Үгүй чи нэр юм сонин хүн шүү. Айлын ихнэрүүд нөхрөөсөө мөнгө нэхэж үрэх гэж хичээдэг байхад эсрэгээрээ би чамаас миний мөнгийг үрээд өгөөж гэж гуйж байх юм. За ойлголоо доо. Эндхийн дэлгүүрүүдээр хийсч хоолны газруудыг нь сонирхож үзнэ. Харин чи минь ганцаараа байгаа гэд бэлэн хоол идээд байлгүй өөртөө айдаахан хоол унд хийж идээд сууж байгаарай. Бас утсаа авчвэ. Түрүүн хичнээн ч удаа залгав та. Юр утсаа авахгүй хүн юм аа. Өө, харин унтж байсан юм аа. Зослонгийн байшинда ирж хонсон. Өчигдөр зоргоод иргэдийг дуудаад энд жаахан юм уучихсан юм. Уусан жаахан юм цэвэр агаар хоёртаа нам цохиулаад дуудлагыг чинь сонсолгүй өнгөрөөж өчилдээ. Тийм үү. Гэхдээ байна. Эхнэрээ залгахад утсаа авахгүй бол юу болдгийг мэдхүү. Юу болдог гэж? Эхнэр чинь өөрийн биеэр нисээд оччихдаг юм шүү дээ. За. Байн холбоотой байна. Та хэдийгээ санаж байгаа шүү. Цагийг сайхан өнгөрөөгөө хайр минь. Санаа зовх юмгүй сайн чаргаа тавцаа юу. Хичээе боосоо. Би утсан салгаад дуудлагын дүүхэн хардал үнээр нь лихнэр маань хэд хэдэн удаа залгасныг нь би сонсолгүй өнгөрөөж юм. Би утсан халааслаад байшин гасан гарч арын байшин руу хараа тавилаа. Ялангуяа хөшиг нь баг зэрэг дэлгэгдсэн өнөөх цонхыг тогтож ажиглав. Шад тавиад тулгаж харж байсантай харьцуулахад Хэрв та энэхүү зохиолыг яг одоо бүдүүн хувилбараар сонсохыг хүсвэл Mbook аппликейшнээр сонсоорой.